Чи тэднийг үүрд хориход л болно. Чи юу? Хөө минь. Тэр новш аль хэдийн хагас сүнс болсон. Харж хамгаалах хамгаалагч ч байхгүй байж юу гэнэ чи? Чадaltaй өвөө чинь хүртэл бүтэлгүйтээд хойд насандаа хэсүүчилж байхад чи сэлмээ цавчлаа гээд юм хийж чадна гэж бодож байна уу? Өвөө дүү хоёрынхоо үхснийг хараад байгаа юм шиг. Новш гэж. 저기요. Өшөөгөөрэй. Надаас өөр хэн ч харж чадахгүй. Энэ хүнд үйлчлэхгүй. Аа? Бүгд хаашаа хараад байгаа юм? Юу болоод байна? Юу болоод байгаа юм бэ? Хой хой. Энд байгаа юм уу? Хой зогсооч. Би яагаад хэвтээд байж байдаг билээ? Үргэлжлэлийг видео сангаас.